дараагийн хэсэгт анхаарлаа хандуулна уу? Аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараага засаг дарга нарын нэгдсэн уулзалт семинар төрийн ордны их дахинд боллоо. Уулзалтанд Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ оролцож хэлсэн үгэнд Алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн хөтөлбөрийг сайтар судлаж хэрэгжүүлэх хүрээнд хэлбэр биш агуулга талаас нь харж ажиллах шаардлагатайг анхааруулсан байна. Монгол улсын засгийн газар орон нутгийн удирдлагуудын эрх мэдлийг нэмэгдүүлж, бидаан шийдвэр гарах хэрэгцүүлэн чадамжийг бүрдүүлэх болно. Иймд авилга албан тушаалын алдаа дутагдлаас ангид байж, COVID-19 эсрэг тэмцэж байгаа энэ үед онцгой комиссийн дарга нарын хуваар шийдвэр гаргахтаа засгийн газараас хэрэгжүүлж байгаа эрүүл мэнд эдийн засгийн дэмжих хөтөлбөрийг дэмжиж, асуудлаа цогцоор нарж, уян хатан шийдвэр гаргахыг мөн загсан байна. Ерөнхий сайд удирдлын чанартай бүтээн байгуулалтууд эхэлж, эдийн засаг, жижиг дунд бизнес, хөдөлмөр эрхлэлтийг дэмжин зээл гаргаж эхэлснийг тооцож за бүх талаараа дэмжих ёстойг орон нутгийн удирдлагуудад сануулсан байна. Түүнчлэн коронавирусын халдварын эсрэг дархлаажуулалтын төлөвлөгөөг тус бүр гаргаж, улсын онцгой комисс танилцуулж хамтарч ажиллахыг үүрэг болгосон байна. Төрийн албаны үйл ажиллагааг цахимжуулах зорилтын хүрээнд шат шатандан иргэдэд төрийн үйлчилгээг хүнд сурталгүй хүргэе. Ингэснээр авилга хүнд суртал буурах болно. Нийтийн соёлд дэвшил гарахын төлөө засаг захиргааны нэгжийн зохион байгуулалт ажиллаараа үлгэрлэж ажиллая гэлээ. Ажил албан тушаалын томилгоог мэри зарчимд үндэслэн хийж байхыг орон нутгийн удирдлагуудаас ерөнхий сайд хүссэн байна. Уулзалтанд засгийн газрын гишүүд бүрэн бүрэлдэхүүнээр оролцож үг хэлж асуултанд хариулсан юм а. За Монгол улсын шадар сайд